Wow. Who's this diva? Fashion demon. За, хэн бэлээ, өөрийгөө танилцуулаарай. Энэрэл aka H. За. Өдөр болгоныг яаж үр бүтээлтэй өнгөрүүлдэг вэ? За, би ер нь өдөртөө нэг 5 дуу хийждэг. Тэгээд ерөнхийдөө бол дуу хийх бол зүгээр миний хобби, гэхдээ SoundCloud ихэнх артистуудын дээр нь би байдаг. Тэр ингээд өмсөж байгаа стил нь шүү дээ. Одоо ингээд нийслэл яг юу санагдав? Их өвөрмөц юм л та. Porphyria Mom. За, Porphyria Aura. За, би Porphyria Aura гэсэн үү, юу гэсэн бэ? За, их өвөрмөц стилтэй их артист гэх өөрийн чинь. За, Ер нь тэгж хэлж байна. Өөрөө өсвөр насндаа яваа юу эсвэл насан турш нь үү? Дунд нь л байна. Дунд нь байна. За, дунд нь байдаг хүний хувьд Монгол улсад, ялангуяа Улаанбаатарт амьдрахад тулгардаг асуудал юу вэ? Ерөнхийдөө бол би машин барьдаггүй, тэгэхээр түгжрэл гэж надад хэрэг байхгүй. Утаа их хэцүү байдаг. Яг өөрийн чинь хувьд яг ингээд өдөр тутамдаа тулгардаг жилийн дөрвөн улирал. Монголд амьдрахад уу? Тийм. Өвөл ер нь бол хэцүү. Яг өөрт чинь тулгардаг асуудал. Алхаж явахад хэцүү. Байж байна, ярилцлага гэж. За. Тэгээ ингээ гадуур дотор явъя гэхээр жоохон хэцүү байдаг л та Монгол улс. Хүн гарах. За, тэр асуудлыг яаж өөрийнхөө хэмжээнд юм уу эсвэл улсынхаа хэмжээнд, нийслэлийнхээ хэмжээнд яаж зохицуулж болох вэ? <clears throat> Нийслэлийн хэмжээнд бол ерөнхийдөө түгжрэлийг багасгах хэрэгтэй. Тэгээд хүмүүс нь илүү санаачлагтай болох хэрэгтэй байх гэж би бодож байна. За, залуу үе боловсон хүчин ер нь яавал хөгжих вэ? Яавал боловсрох вэ? Хувиа хичээгээгүй байх юм бол болно доо. Аа. Хичээлээ сайн хэрэглэх хэрэгтэй. За, хувиа хичээхээ болихын тулд хүмүүст юу гэж хандаж хэлмээр байна? Хувиа хичээхээ болоорой. Өөрөөр гоё соён гэгээрүүлээд. Чи түгжирч байгаа байх, тэгэхээр хувиа хичээхээ болоорой. За,